Үндэсний мэдээллийн Монцон агентлогийн мэдээллийн төвд Азийн наадамд 11 удаа хүч ур чадвараас орсон үе үеийн тамирчдын түүхийн тухай өгүүлсэн спортын сэтгүүлч Үлзий Сайхны Индонезийн тэнгэрт Монголынхаа талбайг мандуулсан тамирчид номинелт өнөөдөр боллоо. Аад ТВ-ийн 45 улсын 11300 гаруй тамирчид 2018 оны 8-р сарын 18-наас 9-р сарын 2-ны хооронд Жакарта Палембан 2018 Азийн зууны 18-р спортын наадамд хурд хүч ур чадвараас 20 өрсөлдөж шилгүүдэд тодруулсан юм. Тус наадмыг Монцон агентлогийн спортын сэтгүүлч Үлзий Сайхан сурвалжлан эх орондоо 18 хоногийн турш шуурхай дамжуулан мэдээлж байсан билээ. Тэрбээр энэ хугацаанд бэлтгэсэн мэдээлүүдээ эмхтгэн тус номдоо оруулжээ. Индонезийн Жакартагийн Азийн наадам бол ихэнх тэмцээнүүд нь яг нэг дор ингээд болцсон их гоё юм аа. Яг манай болдог төрлүүд ялангуяа самбо, жудо, кураш, чөлөөт бүх эднэрүүд яг нэг зааланд болчихоо байхгүй. Тэгэхээр зэрэг бид нэр хол явах шаардлагагүй. Хамгийн гол нь боксын тэмцээнд нэлээд хол өөр дүрхт болсон. Кемерян гээд одоо цаг шахам явдаг нэлээд хол дүр. Төрлүүд тэмцээнүүдэд боксын тэмцээн их ороо болдог байсан. Тэгээ ороо болохоор буцаад наашаага эрэхтэй унаа байхгүй. Тэр л жоох асуудалтай байсан. Тус номонд Монгол улс 1974 онд анх Азийн наадамд оролцож байсан түүхээс эхлээд үе үеийн Азийн наадмуудад хідэн орны хичнээн тамирчин спортын ямар төрлөөр оролцож байсан тухай багтсан байна. Мөн 1951 оноос хойших бүх Азийн наадмын эмблемний зураг зэрэг сонирхолтой баримт мэдээллийг номонд оруулж өгсөн нь спорт сонирхогч хүүхэд залуус танин мэдхэн үднээс чухал ач холбогдолтой юм. А энэ номыг одоо гаргасны ачаалт хөдөлгөөн юу гэвэл одоо хүүхэд залуучуудад одоо спортоор хичээлдэх одоо урам зориг оруулах тийм ээ. Ер нь одоо ингээд ямар нэгэн спортоор хичээлээл ингээд наадамд оролцоод ингээд одоо Монголынхаа тамирчдынхаа бас одоо олон төмөнд сурталчлах тийм ээ. Тэгээд бас эндээс бас Азийн наадам гэж хэдэн онд хизээ эхэлсэн, яаж болдгийг тийм ээ. Ямар төрлүүд оролцсон, Азийн наадам ер нь анх одоо Монгол улс хизээ оролцсон, дэлхийн Ази ТВ-ийн хэмжээнд хизээ болсон энэ миний одоо мэдих одоо танин мэдхүйн чиглэлд бас оролцсон. Энэ бүхнөрөө бас тэгээ ер нь бас цааш цаашдаа залуу спортын сэтгүүлчтэй одоо ямар нэгэн тэмцээн оролцоод явах та бас нэг юм эмэгтэй л гарахчихвэл яасан бэ гэсэн санаа өхүүднээс одоо энэ хийсэн гэж би бодчихтээ. 20 гаруй жил спортын сэтгүүлчээр ажиллаж буй тэрбээр 2014 онд Инчоны наадмын эмэгтгэл шин дээд амжилтын эзэд хэмээх номыг гаргаж байсан юм.